За сайн байцгаана уу манайхаа. Та нартайгаа дахин
нэг ойр дотны маань хэсэг хүмүүсийн мэддэг. Тэгээд зарим хүмүүс маань жаахан гадралдаг байж магадгүй. Тэгээд
Тэгээ би тэгжэл гэж бодсон чинь яг үндэ бүр тийм болт хэмжээндээ болцсон явж байсан байгаа байхгүй. Тэгээ яг тэр үед би яг ингээд сэтгэл хямарсан үеэ тооцох юм бол би хамгийн охины хорт авдар болчлоо гэдэг дээр нэг удаа яг тэрийг сонсохдоо нэг хэсэг жоохон хугацаанд л нэг ганц хоёр удаа ойлгох ч юм уу. Жоохон хугацаанд л хямарсан. Тэгээд тэрнээс хойш бол юусоо хямраагүй. Яагаад гэвэл тэр дээргүй би тусцсан юмыг биний өөрчилж чадах юм байхгүй шүү дээ, тий. Тэгэхээр би ингээд урдхаа хийгээд эмчилгээг л сайн хийхэд болно доо гэсэн бодолтой итгэлтэй ингээд үргэлжлээл яваад байгаа байхгүй юу. Гол нь хийдэг юм үргэлжлүүлэл хийгээдсэн. Би ажиллаач хийжсэн, тасгалаач хийжсэн, бүх юм л хийжсэн. Тэгжээж би маш сайн давж гарсан бүх юм. Уг нь бол яг ингээд явж байсан чинь тэгээд үсэргэлцсэн байхгүй. Тэгээ яг үсэрхийлэхэд дахиад нэг удаа хямарч байгаа. Ингээл юуны төлөө ингээл эмчилгээ хийгээл амар хичээгээл ингээл яваадсан юм бэ тий. Ингээд зүгээр юм шиг царайлал ингээл амар хичээгээл яг тэр үед бол яг тийм л юм бодогц. Тэр үед бас нэг хямарсан. Тэгээ яагаад хямарсан бэ гэхээр ер нь одоо ингээд үсэрхийлээ тэгээ хоёр дахь хавдар ялангуяа тэгээд яс руу үсэрхийлсэн болвол одоо хүний амьдрах байгаа гэж боддог би өөрийгөө. Учираас би натурал дээрээ би хорт авдартай тэмцэгчтэй одоо ингээ бүр яг энтэйг ингээ тэмцэлтэд явж байгаа хүн энэ спортод зүгээр тэмцээнд орох нь битгий зүгээр нэг тэмцээнд төрүүлэх нь битгий ингээ про карт авчлаа штэ. Энэ амар гайхалтай биш гэж үү? Энэ үнэхээр бахархалтай байгаа зү. Би бол яг одоо би бусад одоо өөр тэмцээнд төрүүлэх ч юм уу те ингээд ороод явж байгаа да яг одоогийнх шиг бол амар их ингэж бахархаж байгаагүй би тэгт яг про карт авснараа би одоо яг үнэхээр их бахархаж байна. Яг үнэндээ. Тэгэхээр надад ийм боломж байгаа юм чинь бусад хүмүүс ч гэсэндээ боломж байгаа. Энэ зөвхөн миний яриад байгаа юм зөвхөн одоо энэ спортын тухай яриа биш байгаа. Одоо ингээд сонсол. Энэ бол зөв хүний одоо дасгал сургуульд гэдэг энэ зөвхөн тэмцээнд орох энэ спорт гэдэг утгаараа биш хүний эрүүл амьдралын хэв маяг хүний эрүүл мэндэд яаж нөлөөлөх үү, хүний амьдрах чанарт бас яаж нөлөөлөх үү гэдэг ийм том сэдв болж ирж байгаа байхгүй юу. Тийм учраас би одоо надтай адилхан мянган хөхний хорт авдрын өвчтөн ч юм уу бусад ямар нэгэн хорт авдраар өвчлсөн тэмцээд явж байгаа та нартай болон тэдгээр хүмүүсийн гэр бүл орчны хүмүүс ч гэсэндээ итгэл төрүүлж урам зориг болж чадах байх гэж би маш их итгэж байгаа. Тэгээ яагаад би эргэн тойрны хүмүүс гэж яриад байгаа вэ гэхээр гэр бүлийн нэг хүн юм уу найз нөхдийн дундаас нэг хүн ч юм уу ингээд хөхний хорт авдраар ингээд өвдлөө гэхэд тэр хүн ганцаараа өвддөггүй. Эргэн тойрных нь, ойр тойрных нь, хайртай дотны бүх хүмүүс адилхан өвдөж байдаг, яг адилхан сэтгэл зүгээрээ. Тийм учраас би хичээх хэрэгтэй байгаа байхгүй. Би хичээд би ингээд өвдсөн, би ийм өвдсөн байгаа учраас би ийм ч мэдмээр энэ би ингэж одоо үлдсэн хугацаагаа ингэж жаргаж өнгөрөөмөр байна.
Тэмцээн чи юу үлээ гэж бод. Тэгэхээр зорилго өмнө химийн тарианд орсон, хагалгаанд орсон, туяа амжилгаанд орсон. Одоо энэ хугацаанд чинь одоо химийн тариа гэдэг чинь зүгээр хор орж байгаа шүү дээ хүний бие рүү. Тэгэнгүүт хүний цусны цагаан эс дархлаа чинь бүр 0 болдог байхгүй. Тийм учраас нөгөө 3 дахь халдвар авахд маш эрсдэлтэй бүлэгт орчдөг. Хэрвээ дархлаа цусны цагаан эс унчих юм бол дараагийн эмчилгээ шууд зогсдог байхгүй. Тэгээд тэрийг өсгөхөөс нааш ерөөсө тарагийн эмчилгээ ингэж эхэлтгүү.
уудын маань өшөө одоо нурууны нугасан дээр байгаа хэсгээс нь илүү одоо болчихлоо. Face front. Walk back to the line. Түрүү жил бол яалч байхгүй ямар ч залгах
төрөх байдалд битгий их ач холбогдол өгч хүнд тэгэж муухай үг битгий хэлж байгаарэ. Тэгээд хүнд ямар ч асуудал байж болно. Асуудалгүй байсан ч гэсэндээ тэр бол хүний сонголт тахгүй юу? Үстэйч бай, үсгүйч бай. Тэр та нар маань түүж аваад ойлгоорой, эндээс миний хэлэх гээд байгаа санааг. Ийм учраас